байна уу? Хөдрөх хурлыг одоо анхан шатны энэ бүлэгт элсэн орж ирсэн та нартаа хувьсаа маш их баярлалаа. Баяр хүргэе. За тэгээд энэ урал бол одоо нэг осны нэг төрлийн даавуу урал гэдэг. За тэгээд орчин үед дэлхийд дахинд одоо маш гоё хөгжиж байгаа. Манай улс ч гэсэн маш гоё хөгжиж байгаа юм урал. Тэгээд миний хувьд болохоор танхимын одоо сургалт явуулдаг байснаа одоо энэ ковидтай холбоотойгоор дээрэс нь нэмээд бас энэ урлыг хөгжүүлэх зорилгын үүднээс одоо 350 мянган төгрөгийн үнэтэй сургалтаа ердөөл 35 мянган төгрөгөөр та нарт хүргэж байгаа. Тэгэхээр та нар бас маш их азтай энэ сайхан боломжийг та нар алдалгүй ашиглаж байгаад чинь би бас хувьдаа их баяртай байгаа. За тэгээд энэ бүлэг дээр тавигдсан бүхий л бичлэг, текст, за тэгээд зураг гэдэг бүгдээрээ одоо зөвхөн та өөрийнхөө хувийн хэрэгцээнд л хэрэглэх ёстой байгаа шүү. За хэрвээ мөн бүлгийнхаа дүрмтэй маш сайн танилцаарай. За тэгээд цаашдаа мөн асуух зүйл гарах юм бол тухайн үед бүлэг дээрээ бичээд ингээ багштайгаа харилцсан уялдаатай хамтран ажиллаад даалгавруудаа сайн хийгээд явж байгаарэ. За ингээд энэ хичээлийг хамгийн түрүүнд бид нэр одоо ямар номон дээр суурилж үндэслэгдэж явуулах вэ гэхээр одоо миний өөрийн найзтайгаа хамт гаргасан энэ даавуу урал гэдэг номон дээр бид нар одоо суур ойлголтуудаа аваад явна. Энэ ном маань болохоор бүр ингээд одоо үүсэл гарлаас нь эхэлсүүлээд маш сайхан тайлбарлсан байдаг. Би бас хөдөлгөөний үүсэл гэдээ оруулсан байгаа. Тэр бол энэ номноос одоо авч оруулсан хэсэг байгаа шүү. Тэгэл улс орон болгонд яаж үүссэн, яаж хөгжиж байгаа өнөөдөр хүртэл одоо ямар хөгжлийн замыг туулсан. За юу танд хэрэг болох вэ? За одоо анхан шатны одоо ямар л одоо суур ойлголтууд вэ бүгдийг багтаасан одоо хэрхэн яаж зөв зэгцтэй оёх уу те ямар төрлийн даавал сонгох уу ямар цалхаа хэрэглэх үү гэд за энэ арын хэсэгт болохоор даа би өөрийнхөө анхны хамтарсан үзэсгэлэн дээр гаргасан одоо бүтээлүүдээ энэ онцлог оруулсан байгаа. За энэ ном мөн ажлын дэвтэртэй за ажлын дэвтэр энэ одоо миний хэрэглэдэг жишээ энэ миний хэрэглэдэг ажлын дэвтэр байна. Ажлын дэвтрүүдээ хэдүүлээ хичээлхийн явцад яаж хэрэглэх талаар бас тухайн үед үзээ явж байгаа. За тэгэхээр энэ ном болохоор ерөөсөө зохиогчийнхаа үнээр 35 мянган төгрөгөөр зарагдж байгаа. Одоо тун цэг үлдсэн байгаа. Хэрвээ та сонирхож байвал одоо шууд надаас худалдаа авах боломжтой шүү. За ингээд ном маань ийм байдаг бахнэ. За одоо ямар багаж хэрэгсэл биднэрт хэрэг болдог вэ? За зүсгчээс эхлэе. За энэ бол бас их олон төрөл байдаг. За миний хувьд болохоор одоо хамгийн зөв эвтэйхэн бариултай ийм зүсгчүүдийг сонгодог байгаа. Бүгд ингэ төгжигддэг ийм зүсгчүүд байдгийг маш ширтэй, хурц иртэй. Тэгээд ер нь бол энэ анх пицца зүсгчээс үүссэн гэж байгаа. Тэгээд дэлхийн одоо шилдэг нөгөө 20 одоо сүүлийн үеийн хамгийн гоё хүмүүсийн хэрэгцээнд нийцсэн одоо бүтээгдэхүүнд одоо энэ хавтан зүсгч шугам гурван маань орсон нэг юм л бас сонирхолтой. Тэгэхээр ганцхан хөдрөг биш ерөөсөө ойдол гээл энэ үйл үрцтэй холбоотой бүхэл юмн дээр энэ гурав хэрэглэгддэг байгаа. Тэгэхээр зөвхөн одоо хөдрөг юм уу зөвмөл даавар урал гэдэг хүн л энэ зүсгчийг хэрэглэдэг гэсэн ойлголт бол өнөө цагт бол бүр аль хэзээ байхгүй болсон. Яг л бүх уралд хэрэглэгдэж байгаа учраас тэгж одоо гоё ажил хөнгөвчилж өгдөг байх нь шүү дээ. За тэгээд энэ зүсгчийн хувьд болохоор яг энэ зүсгч одоо баруун болон солгой айлч гартай хүн хэрэглэж болдог. Ирээ ингээд солио хийждэг байгаа. За тэгээд хэрвээ танд хэрэгтэй бол мөн манай урлан дээр болон бинти нет гэдэг энэ доор гарч байгаа цахим дэлгүүрээс та бүхэн худалдан аваарай маш гоё хэмжүүн боломжийн үнэтэй байгаа шүү. За дараагийн зүйл бол мэдээж хэрэг шугам. Маш олон төрлийн шугам ордог. Шугам бол үнэхээр тойроггүй. Яагаад тэгэхээр нөгөө зүйц болгонд одоо өөр зүйдэл байдаг. Яг л тэр учраас өөр төрлийн одоо маш жижигхэн юм дөрвөлжин шугамаас эхлүүлээд бүр ийм том дөрвөлжин шугам хүртэл хэрэг болдог. Эсвэл одоо бүр том юм зэсгэдч гэдэг юм уу ийм урт шугам энэ төр хэрэг болдог байна. За тэгээд одоо энэ бол жишээ нь бидний хамгийн одоо ойр зур хэрэглэхэд их зүгээр эвтэйхэн шугам байдгийн бас гоё нарийнхан ч бас байдаг. Янз бүр байдаг л да. Ер нь шугам бол дотроос тойроггүй болон аль нь ч байсан ер нь нэг учиргүй жижигхэн л биш бол тайлж шугамтай байсан хэрэглээ явуучих боломжтой. Магадгүй зарим хүмүүс одоо сантиметртэй шугам авцсан байдаг юм билээ. Тийм бол та энэ ч рүүгээ шилжүүлээд хичээлийн явцад бас яаж энэ ч рүү шилжүүлэх үү тустай бичлэг оруулаад тавьсан байгаа. Тэрийг хараад уншаад үзчихээрэй. За тэгээд шугамнууд бол үнэхээр олон байдаг байх нь. Би бол бас маш их шугамтай. Энд өвдөө миний шугамны 3/1 л харагдаж байна. Өшөө цаана бүр ингэж маш их байдаг гэсэн үг. Яагаад гэвэл
тэр олон зүйл, тэр олон аргууд хэрэглэхэд энэ шугамуд маш үйлдэлийг хөнгөвчүүлж хялбар болгож өгдөг. Дээрэс нь энэ өөрөө ийм зузаан 3-4 мм-ийн зузаантай шугам байдаг учраас энэ зүсгчтэйгээ одоо хамт хэрэглэхэд яг сайхан зүсгч нь шугамаа ингээд дагаад өөрөө чиглүүл шугам одоо гоё зүсгчийг чиглүүлд өгдөг байгаа. Хэрвээ та нэмхэн шугам энтертэй авах юм бол яах нь зүсгч дээгүүр нь гарах, зүсгчийн эр гэмтэх бүр цаашлал гараа эсгэх юм аюултай авах нь шүү дээ. Тэгэхээр та зориултын шугамыг авч хэрэглээрэй гэж зөвлөж байна. За 3 дахь зүйл бол мэдээж хэрэг хавтан байгаа. За энэ хавтан бас учиртай гадуур байдаг цаасны хавтан бол болохгүй. Яг л ерөөсөө 1-2 зүсэл цаасны хавтангууд орноо муудчихдаг. Гэтэл бид нар хэдэн зуун мянган удаа энэ дээр зүслэг хийдэг байгаа. Тийм учраас та нар одоо энэ зүслэгийнхаа хавтанг яг ийм 3 давхарлаас бүхий одоо ийм уян одоо нэлээд ийм хатуу зузаан ийм биетэй ийм хавтан сонгох хэрэгтэй. За хавтангаа үргэлж ийм хавтгай гадаргуу дээр тавьж явах хэрэгтэй. Хит халааж болохгүй, хит хүргэж болохгүй, дээр нь халуун конфет цай тавьж болохгүй. Хавтангаа одоо байн гоо чихтэй цэвэрлэгээ хийж явах хэрэгтэй. Хавтангийн хэрэглээ бол одоо яаж хэрэглэх талаар бас би хичээлийнхаа дундуур ингээд бас та бүхэндээ зөвлөө явуулчихна. Ер нь эдний хэрэглэн дандаа хичээлийн явцад одоо ингэж хэрэглэн шүү, тэгж хэрэглэн шүү гэж зөвлөө явуучих байгаа. За тэгээ 4 дахь хамгийн чухал зүйл бол мэдээж хэрэг энэ даавуу бол өстэй бас л одоо тойрогоо олон янз өнөөд орчин үед бол даавны баг 2-3 мянган төрлийн одоо брендинг үйлдвэрүүд байдаг. Эдгээр энэ даав өөрөө ямар учиртай вэ гэхээр 100% хүн даав өнгө бодог гарахгүй, агшил санахгүй, ойдол даадаг. Одоо хандсан ч одоо ингээл жоох өөрчлөд эргээл гоё одоо нөхөн алга болчдөг ч байдаг юм уу те. Маш сайн чанартай даавнууд байдаг. За тэгээ энэ даав өөрөө болохоор ингээд одоо энэ дээр ингээд жишээ нь ийм өнгөний кодтэй. За энэ өнгөний кодороо өнгөний өнгөний ингээ харуулснараа одоо шинэ энэ дээр аль ч энэ өнгөд орсон даавнуудаас хоорондоо гоё зохицдог ч байдаг юм уу те. Ингээд даав бол одоо жишээ нь энэ дээр ингээд ямар газрын үйлдвэрлэсэн те ямар нэртэй юм хідуунд гарсан ямар вебсайтууд руу орвол та энэ даавыг харах юм гэдэг юм ингээд бүр байж байгаа. Тэгэхээр энэ даав маань өөрөө улиралт одоо даавны одоо тэр олон мянган үйлдвэрүүд болгон чинь даавныхаа хийг хоорондоо нэгдүгээр давцуулдаг. Хоёрдугаарт улиралт нэг загвар гарч идэг. Дахиж тэр загвар хизээч үйлдвэрлэгддэг. Одоо жишээ нь энэ 2018 оны 4-р улирлын за энэ болохоор 3 дахь улирлын те ийм одоо намрын сэдвтэй халууны сэдвтэй байна. Тэгэхээр 3 дахь улирлд үйлдвэрлэгдсэн энэ даав бол дахиж хизээч үйлдвэрлэгдэхгүй. Тэгэхээр энэ даав өөрөө маш үн цэнтэй байдаг бахны. Одоо энэ даав одоо жишээ тэгэл дууссан нь дахиж энэ загвар гарахгүй гарсан ч шал өөр огт өөр агуулгын сэдвний адилхан мөртлөө огт өөр өнгө загвар ингээ гараа явдаг бахна. Тэгэхээр энэ даавнууд маань бол манайхан голдуу аягүйх дээл хувцсанд их аваад идэв. Ер нь бол би ч өөрөө ийм даавуугаар 4-5 дээлтэй. Яагаад гэвэл дээл хувцсанд маш сайхан зогцдог. Монгол цонц энтертэй маш сайхан зогцдог. Төдийлөн хүмүүс одоо энэ зөвлөл хэрэгэлдэг цөөхөн хүмүүс нь л авна гэхээс би ер нь одоо энэ даавууг одоо манай хүндлүүр оруулж ирж зардаг л да. Тэгэхэд ер нь ихтэй дээл хувцсан л манай хүмүүс аваад идэг. Цөөхөн хүмүүс одоо ойр дотны цөөхөн хүмүүсийн зөвлөл урлын даав гэж таньж авдаг баг жишээ тий. Тэгэхээр ер нь бол энэ даав маань бол одоо хувцсанд ч сайхан тохирдог, яг хөдөлгөөнтэй бол мэдээж хэрэг 100% тохирдог ийм даавнууд байгаа. Би дараа нь одоо өөрийнхөө даавнуудыг та бүхэнд гоё тусны бичлэг хийж харуулах болно. Тэгэхээр бас та ямар гоё олон даавнууд эдийг хараарай. Ер нь бол бид нэр ингээд даавгаа дандаа ингээд багаар өөрийнхөө боломжоор ингээд нөөцлөл хадгалаад байгаа хэрэгтэй. Яг гэвэл одоо жишээ нь би бол зөндөл даавтай гэсэн мөртлөө яг ингээд юм хийх болохоор өнгөн тохирох дааваа олох гэж бас хэрэндээ л бас зовдөг. Тэгэхээр чи ер нь бол нөгөө нэг эмхтэн өмнө аягүй хувцсгаа нөгөө өмсөөл нөгөө шүүгэнээсээ өнөөдөр ямар хувц өмсгүйгээл сонгох гээл зовдөг гэдэг шиг даавуу бас яг тэгдэг байхгүй юу. Бага мөртлөөсөө за энэ хөдөлгөөг яг ийм л өнгөөр хийчихвэл одоо 100% гоё гүйцэтгэлтэй гарах гэдэг гээл яхаар заримдаа нөгөө өнгө нь яг байдаггүй ч юм амар хамсалтай. За тиймэрхүү юм бол их болно. За тэгээ ер нь цаашдаа бол хэдүүлээ хичээл маань маш гоё энгийн тэгээд
аль болох маш дэлгэрэнгүй их би их чалчиж ярина. За тэгэхээр та бүхэн одоо нэг зүйлийг олон дахин хэлж магадгүй. Яагаад гэвэл хүн болгон өөр өөр ойлголттой. Хичээл дээр нэг юм өмнө хичээл дээр ярьсан юм ахиж ярьж магадгүй. За эсвэл одоо бүр гоё шин олон санаанууд шилж магадгүй те. Тэгэхээр бол хичээл бол байнгын гоё шинэлэг уур амьсгалаар ингэж явж байгаа. Бас нэг хөөрхөн даалгавар гэрийн даалгаврыг чи хийлгэдэг нэг хөөрхөн би туслагчтай. За ингээд та бүхэн ерөнхий мэдээллүүдээ авчлаа. За тэгээд ингээд дараагийн хичээлээ бүгдээрээ уулзцгаая. За баяртай амжилт хүсье. Даалгавраа сайн хийгээрэй.